За, сайн байцгаана уу? Hello, hello. Шинэ оны мэнд хүргэе. Дурсамжтай юм бүтээхийг хүсээд одоо би Дэлгэр маань найзыгаа урьсан байна. Найзыгаа харахаар надад ямар нэгэн кино ч юм уу эсвэл нэг хүүхэлдэйн кино бодогддог байлаа гэж бодоход тэр зургаа ингэж цуглуулаад энэ арын хануудыг ер нь бол зургаар дүүргэх гэж байгаа. Ийм хөөрхөн аяхыг харж байна уу? Wine. Тэр нь бол wine уух хэрэгтэй. Гэхдээ өчигдрийн шампанскийн үлдэгдэл байгаа учраас шампанск бас уух гэж байна. Шинэ оны эхний өдөр байна. За, манай ийм хоёр дүү бэлдсэн байна. Дугтуу хоёр цаас. Энүүгээр яах вэ гэхээр би нэг нэгэндээ ингэ захиа бичих юм байна. Дугтуу нартай аймар хөөрхөн. За, шинэ оны За, шинэ оны. сайн сайхны төлөө. Тэгээд юу юм бэ? Single хүний онж тэгээд хэцүү юм байна. Ээж төгшөрсөн болохоор хүмүүс байлаа. Манай дүү бүр төгсөө өчигдөр надад тэгж нэг үзтээ. 20 гарсан хүмүүс чинь өөрсдөө бэлэг өгдөг болсон юм байна. Бэлэг өг гэж бигээ заяа. 18 бод. Finally дээр За, ийм гоё зурагтай юутай боллоо. Одоо аймар гоё зурагтай боллоо. Тэгээд өлгөх болно. За. За.